За баярлалаа. Тэгээ би түрүү хэлсэн зүйлээ батжуулж хэлэх гээд байгаа юм. Ерөнхийдөө бол одоо нэг цогцоор нь шийдэхгүй бол ингээд татвар хураамжийг нэмэгдүүлэх ийм байдлаар одоо шийдвэр гаргаж болохгүй. Ялангуяа одоо энэ ковидын ийм хүнд нөхцөл байдалд бол энэ бол одоо байж болзошгүй ийм зүйлээ. Нэг хамгийн гол нь одоо энэ иргэдийн хоригдлуулсан энэ хөрөнгө мөнгийг хэн нэгэн одоо залтай этгээдүүдээр зарчуулаад ингээд өрн таран хийгээд байж болохгүй. Энэ одоо менежментийнх хувьд нь анхаарачаа гэдэг ийм одоо саналаг хэлээд. Одоо тухайлбал би тэр Капитал банкны 300 хэдэн тэрбумтай холбоотой асуудлыг би түрүүн хэллээ шүү. Дараагийн юм бол одоо иргэд маань энэ хоригдлаа үүсэх болцоог нь гаргаж энэ томоохон төсөл хөтөлбөрүүдээс эхлээд ажлын байрыг нэмэгдүүлэх холбоотой ийм юм хийх хэрэгтэй. Төрөө мөнхөгийн энэ чинь миний хэлсэн үгийг одоо мушгиж гойгуулад юм яриад байна лээ. Би бол одоо маш тодорхой хэлж байгаа шүү. Энэ өмнөх ерөнхий сайдудаас хамгийн одоо эх орондоо энэ эх орныхоо баялагт эзэн болж байр сууриа зоригтой илэрхийлж байгаа хүн Бухнаагийн хөрөлсөх энэ Лувсан Намсрын хоёр эрдэнэ хоёр шүү. Энэ хоёр хүн байж байгаа учраас энэ оюутгойтой холбоотой асуудал одоо найштай ирэг ийм өөрчлөлтүүд гарч байгаа. Тэгээ миний хэлсэн үгэн дотроос нэг үг өлгөж яваад буруу хэлээд байх юм байхгүй. Мөнхөгийн энэ чимэг бол энэ нийтийн тусын төлөө энэ оюут толгойн төлөө өөрчлөлт оруулах хэрэгтэй гэж үг хэлсэн битгий хэл энэ эсрэг одоо байс үүртэй явж исэн ийм нөхөр шүү. Багтаахан байх хэрэгтэй. Тийм учраас энэ одоо том орд баялгуудаа ард түмнийхээ мэдлэлд ашигтайгаар ашиглуулах хамгийн гол нь энэ орд баялгын том төслүүдэд дагуулж ажлын байр бий болгох энэ хангамж нийлүүлэлтийн өчнөө олон компаниудыг дандаа их мэдлэл өгөх улсууд одоо хангамж нийлүүлэлтийн хийдэг гэж байгаа. Тийм биш одоо бүр тодорхой одоо бодлоготойгоор хангамж нийлүүлэлт хийдэг энэ дагаж одоо жижиг дунд үйлдвэрлэл бий болгох энэ ажлын байрыг нэмэгдүүлэх тэр чинээгээрээ нийгмийн даатгалын одоо санд хоригдлох хөрөнгө мөнгө наривжих тэр хөрөнгө мөнгөө одоо урт хугацааны ийм хөрөнгө оруулалтын сан болгож бусдын цорнуудын жишгээр ашиглах ийм л зүйл дээр би санаа хэлж байгаа. Өнөөдөр энэ хуулийг бол дэмжиж байгаа. Баярлалаа.